Монгол орон даяар Сүү хувьцаат компани иштэй азтан урамшуулалт хөтөлбөр эхэллээ. Хэрэглэгч та өөрт ойр дэлгүүрээс Сүү хувьцаат компани Амори болон мөрөөдлийн брэндүүдийн иштэй зарим хөдөлгөн авч азтан болох урамшууллын хөтөлбөрт оролцоорой. Шагналын сан Супер азтан PS5, iPhone 15, таблет, лаптоп, Samsung A зурлын гар утас, Universal руу 7 хоног аялах эрх, нэг хүүхэд, нэг асран хамгаалагч, харин азтангуудаа цахилгаан скутер, Burger King-ийн эрхийн бичиг, Nama E3-ийн эрхийн бичиг бэлгэлэх болно. Мөн иштэй азтан урамшуулал хөтөлбөрт Сүү хувьцаат компани тугалдаа цүнх, E-Mart-ын тоглоомын төвийн эрхийн бичиг, Kaido World-ийн тоглоомын төвийн эрхийн бичиг, Сүү хувьцаат компани хүүхдийн пазл, Сүү хувьцаат компани бүтээгдэхүүн худалдан авах эрхийн бичиг, нэг зармиг авах эрхийн бичиг зэрэг нийт 23 мянган азтан бэлэгтэй. Сүү хувьцаат компани иштэй азтан урамшуулалт хөтөлбөр 8 дугаар сарын 1-ээс 9 дугаар сарын 30 хүртэл үргэлжилнэ. Азтан болсноо хэрхэн мэдэх вэ гэж үү? Таны амтхан мэдсэн зарим нэг шин дээр супер шагналуудын нэр нь яг ингэж бичсэн байгаа. Танд амжилт хүсье.